Ah, é feio você rir. Ai. Puro, гарцсан маань юу хийх гээх юм бэ? Юу гарч байгаа шинийг олж байгаа. Энэ дугаараа юу вэ? Чиний наач дугаар нь мэдгүй юм бэ? Чи чивчээ зүг. Чивчлээ шүү дээ. Дугаар. Чи тоглох юм зүг. Зогоод хэлчих вэ? Хэлцээ. Тоглох. Тоглох. Ноомор ч эвгүй үү гэж. Нэг зам унтчихсан. Одоо гөрийн гөрий одоо үгээс. Тэр чи одоо бол дахиад сонгох төвцөө зөвхөн нэг бодсон сонж байгаа юм. Богнох яалчдвэл. Хавар. Гурав. Гэхдээ одоо нэг л дээ ингээд төвцөө болохоор болохоо юм гэсэн. Сонгох. Сонгох тоо. Хавар. Гурав хавар. Чамаас өөрөлдөг гэж тэмцээс хэрэг жоо байхгүй уу? Ганцаар л зөвхөн гоо. Тэ хоёрыг хийх тоо. Байга штэ. Аа дива. Аа дива.저쪽은 사실 했지. 아무리 돌아서
Капац цай харагдчихлаа. Капац цай харагдчихлаа. Ha ha ha.
Муу айгу санаатай ус сэрдэг болцоо бац. Ухарж барьж байгаа ус сэрдэг болцоо. Зайн авч байгаа. Гарч
나무에 가서 Thank you.
方的一种职业。сэрсэн гэдэг. Энэ сайн гомд л байна шүү. Үчигчтэй гом. Чи сонсоод байгаа зүйл байна. Рак. Сонсоог юм шиг ярьж байгаа шүү. Чи дөрөнгө гэрчсэн байна. Ойлгож байна. Чи юу вэ? Чи заач. Аа. Ну, это же, да,
Антон Жангийн дараа цэгэн аа. Хоёр удаа ихтэй болчихлоо. Хацмаа дээр өөрө хатлаг байх вэ гэсэн. Өөрө хатлаг хатгаад байх үү гэсэн. Надад яаж ч юм уу яаж нэг юм хацаа. Аа тийм яагаад түр зүг зав түр зүг юм бэ гэсэн. Дайнд мөн гоё штий. Сонхоор тэгээд нэг юм смок кава сайн байсан. Мета дүрхэн цэдэлэр хийжээ штий. Тань дүрхэн цэдэлэр аа. Чи дээ нөрөө гараад байгаа чи. Би чинь
би гоё сонсохгүй юм. Хамд юм уу гэдэг. Ээ, яаж муу юм бишгүй байна. Капцис нь зөв баас. Сэрги марч хөт. Чи миний ойг үнийг алсдаа. Чи яаж хийж байгаа? Э. Наад үтээ. Хэлээр үстэй. Оо. Ха? Оо. Чи үтсэн. Оо оо. Чи үтсэн. Ай, чи үтсэн. Дүү лэт лэш. Хэлээр. Чи үтсэн 2 үтсэн. 2 оо. 2 үтсэн. Зай. Нэг нэг гэж байсан шүү дээ. 1-0 гэж байгаа тийм нэг юм байна шээ. Зоо зоо. Нүү бишсэн. Хоёр эсэм. Хоёр эсэм. Хоёр хоёр эсэм. За, одоо би юу бодож байна? Аа, таатай байгаа. Юу бишэн байгаа. Юу бодож байгаа юм бэ? Юу тун хаус. Оо. Оо. Би хоёр гурван гурван нүг бишэн. Тэгэхээр нэг тийм үү. Тэгээд 8. Одоо энэ 9 дахь тоолт юм уу 10 дахь тоолт байгаа юм бол хацгар. Тийм үү. 2-2 гэдэг 8 байхлаа уус. 5 байхлаа уус. Биш биш 2-2 гэдэг яг 4 байх. Тэгээд сая 4 нийтдээ юу ирэв? Ah,
때린데. 가자. 야. 아무리 따라 보자. 뛰다 올라가. 그놈. 어떡지네 있을 때 나 공고 이름 뭐지? 돌아가 이름.
스마트 뒤에서 넣었지. Чи явчих юм те? Тийм. За яаж юм бэ? Морд гарчлаа. Яг хараад 6 цаг болсон. 6 цаг болсон. Энэ ч юм байна. Энэ ч юм байна. Я хочу. Я хочу.
그 라우스 핸들은 방지하고 어떻게 할 건가요?
예상대로 내가 미워졌지만 폭풍을 따라서 누가 내리
Ah! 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 Ah!
Ты
Yeah.